Жохлыг шударгаар шуурхай оройтой оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ эхэлж байна. Үзэгчдээ бүхэнд арай амар амгалан айлтгая. Жохлыг шударгаар шуурхай өргөн ураатай оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ эхэлж байна. Хүлээ авч үзнэ үү. Ханиад томооны улирал эрсэнтэй холбогдуулан шинэ төрлийн вирусын гаралтай ханиад дэгдээд байна. За ялангуяа түргэн үр дүнтэй эмчилгээ хийгээгүй тохиолдолд хүндэрч хатгаа болж байгааг эмч мөрөглөлтөн хэлж байна. За мөн сүүлийн үед урд хөршөөс оруулж ирж байгаа жимсг нь хэрэгэлсэн иргэд за хурц шинж бүхий харшилд өртөх болсон байна. За бүсийн онцлогоо эмчилгээний төвийн хүүхдийн тасгаас бэлтгэсэн мэдээллийг хүлээн авч үзнэ үү. Хүүхдийн тасгийн хүлээ авахаар тэгээс 18 насны хүүхдүүд ихэвчлэн ханиад томоо хүндэрсэн хатгалгаатаар хэвтэн эмчилүүлж байна. За тодорхойлбол ажлын өдрүүдэд 60-аас 70 хүүхэд үйлчлүүлж байгаа бол амралтын өдрүүдэд 100-аас 110 хүүхэд тогтмол ямар нэгэн өвчний цовиртойгоор ирж онцлуулж заавар зөвлөгөө эмийн жор бичүүлж байна. Тэдний дийлэнх нь хатгаа вирусын гаралтай ханиад хүрч ирж үйлчлүүлдэг байна. За сүүлийн өдрүүдэд огцом хөдөрсөнтэй холбоотойгоор эцэг эхчүүд хүүхдийнхээ гадуур хувцас бусад зүйлд анхаарлаа сулруулсантай холбоотойгоор за ханиад хатгаа нэмэгдсэн гэж албаны хүн ярьж байна. Өнөөдрийн байдлаар хүүхдийн тасагт 55 хүүхэд хатгаа ханиадаар хэвтэн эмчилүүлж байна. Мөн хэвтэн эмчилүүлэх тасагт өдөртөө 10-аас дээш хүүхэд ханиад томуугаар хэвтэн эмчилүүлж байна. За сүүлийн үед ханиад томооны дэгдэл ихсэнтэй холбоотойгоор Орхон аймгийн бүсийн онцлогоо эмчилгээний төвийн за хүүхдийн тасгийн эрхлэгч Баасан Жавта мэдээлэл авахар ирээд байна. Тэгэхээр сүүлд дэгдээд байгаа ханиад томооны яг шинж тэмдэг нь яаж эхэлж байгаа? Ер нь вирусын гаралтай юм уу? Эсвэл бас даарч хөрснөөс олж ийм ханиад? За энэ бол вирусын гаралтай байх шиг байна. За ирж байгаа хүүхдүүд бол маш өндөр халуурна. За халуур нь бөөлж нь ханиалгана. Тэгээ амьсгаад нь нэг астм шиг бас тийм амьсгаж байгаа юм байна. За мөн ларингит ч бас ирж байна. Тэгээ янз янзын вирусээр үүсгэсэн ирж байгаа шүү. Тэгэхээр амбулаторийн үзлэг хэрэг нэ энэ жил ер нь бол хэвтэн эмчилгээг бол татгалзаад бас гэрээр эмчилгээ зааж явуулаад байгаа шүү дээ. Тэгэхээр бас амбулатороор үйлчлүүлээд эмийн жор өчүүлээ явж байгаа үйлчлүүлэгчдээс их байгаа. За манай хүлээ авахар ирж байгаа өвчтний тоо бол эрс ихссэн 2 дахин ихсэж байна. Зүгээр ажлын өдөрт бол нэг 70-аас 70 80 одоо өчигдөр гэхэд бол 85 6 хүүхэд ирсэн байна. Хагас үтэн сайнд бол одоо 100 гараал явах нь. Тэгэхээр ерөнхийдөө бол амбулаторийн үзлэг бол маш их байгаа. Бид нэр бол бас зүгээр гайгүй шиг хүүхдүүд бол хэвтүүлэхгүй байгаа л да. Уушгины хатгалгаатай хүндэрч болзошгүй тэгээ няраа хүүхдүүдийг хэвтэн эмчилүүлж байгаа. Сүүлийн үед бол хүүхдийн ханиад томны дуудлага бол эрс ихсэж байгаа. Энэ болохоор өндөр хаалуурж байна гэсэн дуудлага бол маш их ихсэж байна. Яг 24 цагт бол нэг 20-с 25 мав хавцаа бол хүүхдийн халуурсан гэсэн дуудлага ирж байгаа. Доотлно. Тэрнээс дэш. Шинж тэмдэг яаж илэрч байна вэ? Цаашдаас урьдчилан сэргийлэх арга хэмжээг авахын тулд ямар одоо зүйл хийх шаардлагатай вэ? Ялангуяа эцэг эхчүүд. За шинж тэмдэг гэх юм бол маш өндөр халуурж байгаа. Тэгээд нэг эмэнд баг бас буухгүй байгаа. Тэгэхээр эцэг эхчүүд маань эмээ өгнө. Дээрээс нь бас нэг хүүхдээ бүлийн устай альчуураар биеийг арчих, нэг хувцсыг нэмэглэх бас тиймэрхүү арга авна. Тэгээд нэг одоо эм авсан бол өөр одоо бүлгийн эмийг давхар авсарч хэрэглэхгүй бол ер нь нэг эмэнд юу буухгүй байгаа. Жимсгнээс маш их хүүхдүүд хордож ирж байна. Одоо би ингээд ачаагаа аваад эмнэлэг твж чинь усан үзмнээс хорцсон гэд. Тэгээд усан үзм банан яавлагнаас ус бүхэж жимснээс их хордож байна. Ер нь яг энэ хэвтэн эмчилүүлж байгаа үйлчлүүлэгч дундаас яг энэ жимстэй холбоотойгоор хэвцэн хүн хэрэг. Миний мэдхээс л 3 хүн байна. Одоо дэгдээд байгаа амьсгалын замууд томоо нь хоолоо өвдөж халуурах, суулгах, нүд нуухдах, толгой өвдөх, бөөлжих зэргээр илэрдэг бөгөөд за яаралтай эмчилгээ хийгээгүй тохиолдолд хүндэрч хатгалгаа болж байгааг анхааруулж байна. Тиймээс дээрх шинж тэмдэг илэрч эхэлсэн тохиолдолд бага насны хүүхдүүдийг цэцэрлэг сургуульд явуулахгүй байх, мөн халуун бүлээн шингэн сайн агуулгаж, эмчийн заавар зөвлөгөөний дагуу эмийг зөв зохистой хэрэглэхийг эмч мэргэжилтэн анхааруулж байна. Орхон аймгийн хэмжээнд хог хаягдлыг дахин боловсруулах менежментийг хэрэгжүүлж эхлээд байна. За анхан шатанд хогийн английн ялгалт хийх дадлыг иргэдэд суулгаж, за гэлгаруут хувцрыг шатааж хайлуулах байдлаар
сандал замын хашлах бордоор хийх боломжтой ажээ. За өнөөдрийн байдлаар Баян өндөр сумын хэмжээнд 2 иргэн хогийг дахин боловсруулж бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг байна. Дэлхийн нийтээр эколог дээлтэй үйлдвэрлэлийг дэмжин хог хаягдлын хор хүнэлэг буруулан улмаар дахин боловсруулах болсон. Үүний тулд дахин ашиглах боломжтой шийлэл лаз, хуванцар цаас зэрэг хуурай хог хаягдлыг ялгаж боловсруулж байна. Токио, Сөүл, Нью-Йорк, Параг зэрэг өндөр хөгжилтэй хотууд хогоо ашиглаж захилгаан дулааныхаа хэрэглээг хангадаг жишээ цөөнгүй байдаг юм. Орхон аймагт ч мөн ялгаагүй зарим хог хаягдлыг ашиглан бараа бүтээгдэхүүн үйлдвэрлэх боломжтой гэсэн судалгаа байна. Өнөөдрийн байдлаар гялгарууд хайлууж, хуванцар савыг дахин боловсруулж, сандал, эмээл, бордоор үйлдвэрлэдэг 2 иргэн байгаа юм. Шинээр баригдсан Баян өндөр сумын заалны сандлын хүлийг гялгар ууд хайлуулж нэгтэршүүлэн ус иргэд хийсэн байна. Тэгээ манай наран багийн иргэн бас ийм хуванцар савыг гялгар уудыг хайлуулдаг энэ үйлдвэрийг бас өргөжүүлж, хуванцар сав ботлолж, тэргээр нь одоо бордоор, явганы хавтан, хуванцар материалууд бас хашаа хийх чиглэлүүдээр олон санаач гаргаж байгаа. Баян өндөр сумын Свар зааланд болоосыг энэний үйлдвэрлэсэн хуванцар саваар хийсэн хөл бүхий сандлыг бас авч аж ахуйн нэгжид дэмжиж байгаа. Тэгэхээр говьлоор энэ 2 түүхийн эдийг боловсруулах үйлдвэрт газрыг гаргаж өгч тэр хүмүүс хувийн хөрөнгө оруулалтаар байшин саваа барих, орон нутгийн зүгээс цаашлаа шаардлагатай гэвэл техник тоног төхөөрөмжөөр нь хангаж өгөх талаас нь дэмжлэг үзүүлж энэ английн алгалтай хогны савыг цааш нь явуулах чиглэл байгаа. Нөгөө талд хог ачилт тээвэрлэлтийн цаг хугацаа явуулт бүгднийг тараастын тооцож байгаа. Энэ мэдчлэн хог хаягдлын үйлдвэрлэлд эрхлэхэд аймаг орон нутгаас нэгдсэн менежмент боловсруулан хэрэгжүүлэх шаардлага байна. Тэгвэл Баян өндөр сумын засаг даргын тамгын газраас хог хаягдлын менежментийг боловсруулан хэрэгжүүлж эхлэдэг байгаа юм. Хогийг дахин боловсруулахад ангилан ялгалт чухал үүрэгтэй. 2017 онд орон сууцны 62 цэг, гэр хорооллын 40 цэгт ангилан ялгалт хийх боломжтой хогийн савыг суйрлуулсан байна. Тус хогийн сав нь ангилан ялгалт хийх зориулалттай 4 тасалгаатай. Хамгийн чухал нь иргэд хандлага өөрчилж хөрөнгө мөнгө заран хийсэн үйлчилгээг зориулалтаар нь ашиглах, за ингэснээр хотын соёл зөв хэрэглэгийг хэвшгээс гадна олон талын ач холбогдолтой. Гэсэн ч иргэдэд хог хаягдлаа ангилан ялгах дадал хэвшил суугаагүй байна. Анхаас шатанд ангиллаа дараад нь хог хаягдлыг үйлдвэр боловсруулах хэрэгтэй гэж бидэнд бол шат дараалсан энийг сайжруулах ажил бол байгаа. Гэхдээ бол одоогийн байдлаар миний одоо хамгийн анхны хандлага юу юм гэхээр өнөөдөр бид нар ангилан ялгалтыг хог тавилаа, хогс савлаа иргэд өөрөө хандлага өрсөх хэрэгтэй. Та бүхэн өглөө басаад хараарай. Өдөр бид нар манай ажилчид хажууд нь байгаад гатан хайсан хогийг дотор нь хийгээд байж бол орон ажилчид 5-аас тарахад өглөө 7-д ирэхэд гадар хогтой байдаг. Энэ мань иргэдийн хандлагатай холбоотой. Тэгэхээр бид бас хичээж болно. Иргэд бас өөрсдөө энэ сайжруулах юм дээр бас хамтарч оролцохгүй энэ мань хэдийгээр мөнгө зарцуулсан гэсэн энэ мань иргэд өргөө болохын тулд иргэд бас энэ дээр бас хамтарч ажиллах нь чухал байгаамаа. Нэг дор бүгд хаягдаг учраас хог хаягдал дахин боловсруулж байгаа үйлдвэрүүд түүхийн үедээ ялгаж авахд хүндрэл байгаа юм. Тиймээс хог хаягдал боловсруулах томоохон үйлдвэрэж ялгсан хогоо шууд үйлдвэрлэж очих зохицуултыг хийж энэ асуудлыг шийдэх боломжтой. Байгаль орчны яамнаас Орхон аймагт хог дахин боловсруулах үйлдвэр барих асуудал дээр нааштай хандан төслийг бэлдэж байгаа гэдгийг холбогдох албаны хүмүүс хэллээ. Хог хаягдлыг дахин боловсруулснаар эхний ээлжинд орон нутагт хэрэгтэй бүтээгдэхүүн болох бетон, бордоор зэргийг хийх боломжтой ажээ. Энэ нь одоо ашиглаж байгаа бордоор бодвол илүү чанартай олон жил ашиглах боломжтой аж. Гэр хорооллын суурьшлийн бүс айлын хашаанд 100 гаруй үхрийг хашиж нэдлгаанд оруулжээ. За мөн орчны цус, малын хээл, сэг зэмэг зайлуулалгүй орхин оджээ. За үүнээс шалтгаалan нохоомор тус хэсгээр шавах болж маш их хэмжээний малын цус, сэг зэмэг сэвс хөлдөж газарт үлджээ. За тиймээс ойр орчмын айл дүрхүүд дулаарах цагт салхины дээрээс малын сэвсний үнэрээс эхлээд орчны бохирдол үүснэ. За тэгвэл энэ орчны бохирдлыг хэн ариутгаж халдваргүй жуулах вэ гэсэн асуултыг Оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн мэдээний албанд ирүүлсний дагуу дараах сурвалжлагыг бэлтгэлээ. Малын буян гэдэг идэх хоол ууханда өмсөх хувцас орон гэр зэрэг түгээмэл хэрэглээ ойролцоогоор 400 гаруй өвөрмөц ажил мэргэжил байна гэсэн тойм судалгаа байдаг. За үүнийг бичиглэн номлож хичээл болгон цагаар заавал бүрэн дунд боловсролын төдийгүй дээд боловсролын сургуульд ч эс хүрэлцэх юм а. Тэгвэл 14 орчим хоногийн өмнө их залуу багт ойрын 3 жил айл гэр амьдраагүй хашаанд 100 гаруй үхрийг хашин байлжээ. Түүгээрч зогсохгүй тухайн хашаанд маш их хэмжээний цус, малын хээл, сэвс бусад эрүүл ахуйн таагүй нөхцөл үүсжээ. За энэ нь зэрэгэлдэх айл хөршийн хашаанд нэвтрэх болж улмаар холбогдох багийн засаг дарга хэсгийн байцаагч нарт мэдэгдсэн ч газар дээрх нөхцөл байдалтай танилцсан өөр ямар нэгэн арга хэмжээ аваагүй байна.
Орчны айл өрхөдийн хувьд хөрсөнд шингэж 27 цаг ирэхэд эрүүл ахуйн орчныг хязгаарлана гэж тэд үзэж байна. За тиймээс оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн утсанд хандаж бид сурвалжлагыг бэлтгэсэн юм а. Одоо 14-5 хоногийн өмнө бол 100 гаруй хүн хасцсан байсан. Тэгээ энд ингээд ийм болгоод явчин чинь өндөө бас бодоогүй. Айлууд хашаорондоо үхэр мал хашдаг. Тэ. Тэгээд ганц нэг үхэр хийдэг л дээ. Тэгвэл арайч энэ бас болохгүй. Үхэр Монгол хүн чинь үхэр хийсэн ч гэсэнтэй эн чинь цус нүжийн ингээд ил байлгахгүй ингээд болж барьдаг. Тэгэд энэгээр ингээд нуль хийлмэл одоо та нар зураг хөргийг авлаа. Одоо энэ уртлын байшин одоо манайхын байгаа энэ хашаа ороороо хүртэл одоо цус нүж орчихсон. Одоо эдийдл цэвэрлэхгүй бол энэ юу яах вэ? Хавар бол тэгэл эн чинь өт ялаа. Тий. Өмхий хамгаа энэ бол дийлдэхгүй байх. Тэгээд энэ тал дээр одоо бас санаа сэтгэл зовсонтой би одоо өөрөө үр хөвгттэй хүн үр хөвгт хань ижил маань одоо энэ найз нөхд маань ирэхэд ингээд өмхий хамгаа юу яагаад ялаа шумал шаваал байвал хүн юу гэж бодох вүлээ. Тэгээд энэ дээр сэтгэл зовсонтой одоо багтуул хандсан байгаа Төмөрбатар гээд одоо их залуугийн дарагт биеэр очиж хилээд багийн засаг дарга юу нэ хэсгийн ахлагч манай багийг хариуцсан мөнгө хүчрэг цагдаа нар ирсэн. Эрд зураг хөргийг аваад тухайн үедээ явсан байгаа. Энэ цаасаар цусын ерөөсөө дарчаад байна. Энэ хашааны бараг тал хувь нь цустай байгаа. Та нар одоо ингэ яваад газрын ингээд хөлөөр онгочод үзэж болно уу? Бид гэр хорооллын цагдаагийн хэсэг тухайн багийн байцаагчтай холбогдсон ч мал байлсан эзэдтэй холбогдсон. За хулгай мал биш гарал үүсэлтэд өвлжилт хүндэрч байгаатай холбоотойгоор өөрсдийн малаа нэдэлсэн гэсэн. За тиймээс бидэнд өөр тавих хяналт байхгүй, эзэд нь удахгүй Улаанбаатараас махаа зарж дуусаад ирж уулзсан гэж мэдээлсэн. За тиймээс бид телевизэд яриа өгөх боломжгүй гэсэн тайлбар хийсэн юм а. За тэгвэл бид холбогдох багийн засаг дарга мэргэжлийн хяналтын улсын байцаагчаас хувийн эзэмшлийн талбайч олон тооны мал нэдлэх эрх зүйн орчин нь ямар байдгийг тодруулахад дараах тайлбарыг өглөө. Хүн 0.7 гагаа эзэмшиж байгаа тийм дотор хуулиар зөвшөөрөх зүйл ажиллагаа явуулах хэрэгтэй. Тэр бол боо хийдэг мал алдаг газар бол биш байхгүй юм. Зориултын бус газар одоо зөрчлийн тухай хуулиар зориултын бус газар одоо мал бэлтгэсэн. Тэрийг хэрэгжүүлсэн тохиолдолд одоо торгуулийн арга хэмжээ тооцохоор ингээд зөвлөлтөд заагдсан байж байгаа л да. Тухайн бай хийсэн айл нь өөрөө тэр одоо бохирлогдсон газар талбайг цэвэрлэх шаардлага. Энэ асуудлыг эхний ээлжинд одоо баг хорооны усад тухайн баг орон дээр одоо ийм явдал болсон тохиолдолд очиж тэрийг нийтээр цэвэрлүүлэх тийм ээ. Одоо эрүүл ахуй ариун цэврийн шаардлагыг хангуулах эрх бол одоо баг орон засаг даргад байж байгаа юм. Тэгээ баг орондоо хүртэл одоо мэдгдсэн. Тэгээд ингээ арга хэмжээ авч өгсөнгүй. Дийлэхгүй байна гэж байгаа. Тэгээд одоо үндсэндээ баг хороонд дийлдэхгүй байгаа бол одоо тэр хүний хүсэлтийн дагуу маад ирсэн оргил гомдлын дагуу бид нар очиж шалгалж явуулаад одоо буруутай итгээд хариуцлага тооцох болно. Цагдаагийн газартаас мэдгдсэн гэж байгаа. Тэгэхээр яг тухайн хэсгийн байцаагч нь бол энийг бас хулгай мал биш учраас өөрийнхөө эзэмшлийн хашаанд ийм зүйл хийсэн учраас бидэнд хамаагүй мэргэжлийн хяналттай хандаа гэсэн тайлбарыг бас манад өгсөн. Зөв. Ерөнхийдөө зөвшөөрөгдсөн цэгээс бус газар мал нядлах бойлохыг хориглодог. Хориглогдсон үйл ажиллагаа явуулж байгаа учраас цагдаагийн байгууллагатай холбоотой л доо. Гişнэ хулгай биш байлаа ч гэсэн одоо 100 гаруй малыг авчирч нэг хашаанд нядлна гэдэг бол тэнд асар их хэмжээний цус мөн одоо малын гаралтаа дайвар бүтээгдэхүүн хаягл гардаг. Тэр чинь зориултын бус учраас одоо хашаан дотроо цусаа ил асгана. Ил асгасан цус нь орсаад одоо уртлын хажуудлынхаа айлд руу орсон маш аимшиг тийм төр тэр хүний авч байгаа бичлэгээс бол харагдчихжээ л тийм. Байцаагч болохоор юм бол ингэж л байгаа юм л да. Тэр мал ямар журмаар орж ирв, хулгай мулгаан шугамар орж ирв, яав ив. Гэмт хэргийн талын юм юу байна гэдэг тал дээр нь одоо би ажиллана гэдэг байхгүй юу? Тэгээд тэр бол яг нэг дүүний тууж ирэл няталчаад мартээ тэгээд буцаад явчихсан юм байна лээ. Тэр айл эзэнгүү хашаа бол ер нь сүүлийн 3 жил бол айл байгаагүй юм хашаал гэсэн л дээ. Тэгээд ер нь ирж явчихсан явдаг. Том нэг хөвчөн байсан. Тэгээд тэр нь хөдөөж байгаа юм байна лээ. Тэр хөдөлгөж явсан хүн уусаа хөдөө малтай хүүхдүүд нь нэг энэ дээр тэр аав мартчих юм байна. Тэгээд тэр би тэр ээжтэй ярьсан одоо наадах чинь байгаль орчны газар мэргэжлийн хяналттай албанаас одоо наад чинь акт тавиулж наадах чинь одоо арга хэмжээ авах шүү. Зөрчлийн тухай хуулиар бол нэлээд том арга хэмжээ авах шүү. Танаа энэ хөргийн чинь гэсэн. Манай хөргийн чинь яагаад үгүй юм л да. Тэгвэл танаа хөргийн чинь хөөхтөн юм бол одоо тэрэн дээр цэвэрлэх талын арга хэмжээ ингээ авч өгөө гэдэг ингээд яасан. Ямар ч байсан энэ 7 хоног цэвэрлэх арга хэмжээ авч өгье гэсэн.
Аха. Ер нь гэр хорооллын бүсэд иймэрхүү бой хийх, мал нэдлэх, хашаанда нэдлэх ийм ажил хэр болдог вэ? Энд бол манайд бол ер нь гайгүй шүү дээ. Тийм болдгоо. Энийг би ерөөсөө мэдээгүй байсан баг. Тэгсэн чинь харин тэр залууч нь бүр тэгээд тэр ядчих үед нь хэллэггүй. Бүр тэр аваад явцгаасан хойно тэр залууч нь ирж хэлж байгаа байхгүй юу? Ирж хэлэнгүүт нь тэр өдөр нь би байцаагч аваад очиж байгаа. Уг нь тэр яг ядчих үед нь чинь тэр дуугар малыг чинь нэг өдөр нь ядлахгүй шүү дээ. Ер нь ингэж айлын хувийн хашаанд их хэмжээгээр ийм олон тооны толгой мал нэдлсэн, байнд оруулсан тохиолдол байх уу? Байдгүй. Байхгүй. Монголчууд бид айл нүхтэй буйраа цэвэрлэж малын сэгзэм цус нүжийг газарт бол ихэд эмзэг ханддаг ёс жаягтай болсон. Тэгвэл зориултын газарч биш 100 гаруй хүн амтай хотын хүн амын 65 орчим хувь нь амьдардаг гэр хорооллын суурьшлийн бүсэд миний өмчлөлийн газар гэх нэрийдлэр зэрлэг аашлах нь ёс бус гэж иргэд үзэж байгаамаа. За хууль дүрмэндээ нийтийн хэрэгцээнд гарган нийлүүлэх махыг зориултын бойн зэгт их хэмжээгээр бэлтгэхийг заасан бөгөөд за хувийн эзэмшлийн талбайд бэлтгэхийг хориглодог байна. За дашрамд дурдахад мэргэжлийн хяналтын газраас зохих хууль ёсны арга хэмжээ торгуул авч за ойрын хугацаанд цэвэрлэх ажлыг хийлгүүлнэ гэлээ. 2017 онд Орхон аймаг эрүүл мэндийн салбартаа тулгамдж буй асуудлыг цаг алдалгүй шийдэж, за хөрөнгө төгсгөлж үр ашигтай ажилласан гэж үзэж байна. За тодорхойлбол их болон нэр амьдгалыг бууруулсан нь за ингэж дүгнэх шалтгаан болж байгаа юм а. 2017 онд Орхон аймаг орон нутгийн зүгээс эрүүл мэндийн салбарт хийж хэрэгжүүлсэн ажлын үр дүн өндөр байна. Тодорхойлбол нэр амьдгал 3 дахин бууржээ. Орхон аймгийн хувьд дутууд төрсэн хүүхэд амьсгалж чадахгүй эндэх тохиолдол сүүлийн жилүүдэд өндөр байсан. Энэ онд Орхон аймагт 2500 хүүхэд шинээр мэндэлсэн байна. 2016 оны 8 дугаар сарын байдлаар 18 нэрэ эндэж байсан бол 2017 оны 8 дугаар сарын байдлаар 6 нэрэ эндсэн байна. Дутууд төрсэн нэрад яаралтай тусламжийн үед хийдэг вакциныг орон нутгаас шийдэж өгсөн нь нэрэ эндгэлийг бууруулахад нөлөөлсөн байна. Тодорхойлбол дутууд төрсөн нэрад 15-аас 25 минутын дотор курасурив, кофеин, цитрат зэрэг уушиг тэлэх зориулт бүхий тариаг хийх ёстой байдаг. Иймд 2017 оны орон нутгийн төсвөөс 35 сая төгрөг баталж сурфактан тэмчилгээний курасурив 20 ширхэг, кофеин, цитрат 100 ширхэг вакцин авсан нь ийхүү үр дүнгээ өгөөд байна. За нэрэ амьдгал өмнөх онд бол 2016 онд 24 нэрэ амьдгал дутуу нэрэ амьдгал 15 буюу 62.5% нэрэ амьдгал байсан. За 2017 онд 6 нэрэ амьдгалтай буюу 75% нэрэ амьдгал буурч чадаа. Дутуу нэрэ өгдгийн тэр амьсгалын дутагдлаас гарах өөр шиг одоо ингээд шалжихаас сэргийлдэг эмчилгээ байгаа. Тэр эмчилгээ нэг тариа нь өөрөө сая 450 мянган төгрөгийн үнэтэй тийм тариа байдаг. За тэр тариаг шийдэж өгснөөрөө дутуу нэрэ амьдгал бол маш сайн буурсан байна. Энэгээр манай нэрэ амьдгал буурчаад байгаа. Дээрээс нь болохоор одоо нөгөө кофеин цитрат гэдэг амьсгалын одоо бас дутагдлаас сэргийлдэг тариаг бас шийдэж өгсөн. Тэр тариа нь бас өөрөө нэг ширхэг тариа 35 мянган төгрөгийн үнэтэй. Одоо нэг хүүхдэд бол одоо ойролцоогоор 3-аас 4-ийг бол хийдэг. Бүсийн онцлог хэмжээний төвийн няран тасагч шаардлагатай тусламж үйлчилгээг үзүүлэхээр 24 цагийн ээлжээр ажиллах, 4 ажилтай ажиллах цалинг орон нутгийн төсвөөс шийджээ. Дутуу төрсөн няран яаралтай тусламж үйлчилгээг анх удаа Орхон аймаг эрүүл мэндийн газар бүсийн онцлог хэмжээний төвд нэвтрүүлсэн нь энэ юм. За 2017 оны эхнээс бол манайх төрөх өрөөнүүдийг за хийн аль болохоор жирэмсэн эхчүүд ээжүүдийг 5 тухтай төрүүлэх гэртээ байгаа юм шиг тийм хай тухтай байдлыг орчинд бүрдүүлэх зорилгоор бол засвартаа нэмэлт оруулж за төрөх өрөөнүүдийг бүгдийг ай тухтай эвтэй орчноор бол тохижуулсан байгаа. Энэ босод орон нутагт одоо ийм чөлөө төрөлтийн өрөө гэж байдгүй танахаас чөлөө төрөлтийн өрөө. За энэ чөлөө төрөлтийн өрөөнүүд бол ерөнхийдөө бас өмнө 3 жилийн өмнө бол JICA-гийн тусламжаар их барихын эмэгтэйчүүдийн эмч нар, их баригч нар бол Япон улсад туршлага судлах сургалтанд явсан байгаа. За энэтэй холбоотой бол хөдөө орон нутгаас Орхон аймаг, Өвөр хангай аймагт бол чөлөө төрөлтийн өрөө байдаг. Мөн эхийн эндэгдлийг бууруулах чиглэлээр нэлээдгүй ажлыг хийжээ. Тодорхойлбол эхийг жирэмслэгээс эхлээд төрөх хүртэл зөвлөгөө өгөх, нөхөн үржихэн эмч нарыг өрхийн эрүүл мэндийн төвийн цогц зүгүүдээр байрлуулан ажиллаж, цаг тухай бүр эрүүл мэндийн тусламж үйлчилгээ өгч ажиллаж байна. Нийтдээ 4 нөхөн үржихэн эмч ажиллаж байгаа бөгөөд цалингийн зарлыг орон нутгаас гаргажээ. Мөн төрөх өрөөг 7 хүртэл тоогоор нэмэгдүүлсэн байна. Ингэснээр эрүүл ахуй стандартын шаардлага хангасан орчинд дараалал хүлээлгүй амарчих боломжтой болсон юм. Мөн төрөх тасаг няраа өрөөг засварлаж
дохиолын системийг суйрлуулж өгсөн нь жирэмсэн эмэгтэйчүүд эндэх магадлалыг бууруулахад чухал нөлөөг үзүүлсэн гэдгийг хэлж байна. Мөн бүсийн онцлогоо эмчилгээний төвийн шөнөөр ажиллах эмч сувилагч нарт нэмэгдэл цалин олгож байна. Үүнд 30 орчим сая төгрөгийг орон нутгийн төсвөөс зарцуулж байна. Устдаг үр орчны шинжилгээний газраас баярын өдрүүдийн цаг агаарын мэдээллийг авлаа. Энэ сарын 28-ны өдөр хурд тундас буюу цас орох төлөвтэй байгаа хэдий ч баярын өдрүүдэд 3 хэм хүртэл дулаарах төлөвтэй байгааг устдаг үр орчны шинжилгээний газраас мэдгдлээ. Сүүлийн өдрүүдэд захин орчинд зочир хүүтрэн гэсэн мэдээлэл тархаж иргэдийг төөрөгдүүлээд байна. Энэ талаар холбогдох албаны мэдээллийг хүргэж байна. Орхон аймгийн тухайд олон жилийн дунджаас илүү дулаан байна гэсэн мэдээллийг хүргэж байна. Өөрөөр хэлбэл ямар нэгэн зочир хүүтрэх төлөв байхгүй байгааг анхаарууллаа. Энэ сарын тухайд 28-наас 30-ны өдрүүдэд хурд тундас буюу цас орно. Энэ сарын 25 хүртэл агаарын дундаж температур өдөртөө 4-9 градус, шөнөдөө 15-аас 20 градус байх юм. Энэ сарын 26-27-ны өдөр нилээдгүй дулаарч өдөртөө 0-аас 5 градус дулаан байна. Харин 28-29-30-ны өдрүүдэд бага зэрэг хүүтэрч өдөртөө 10-аас 15 градус, шөнөдөө 20-аас 25 градусын хүүтэнтэй байна. Харин өвлийн үлдсэн саруудад цаг агаарын төлөв ямар байх талаар дараах мэдээллийг өгч байна. За 2018 оны 1-р сарын ерөнхий төлбөр бол агаарын температур нь олон жилийн дунджаас 0.5 градусаар хүйтэн, хурд тундасны хувьд бол олон жилийн дунджийн орчим орохоор байна. 2-3 дугаар сардаа бол агаарын температурын хувьд олон жилийн дунджийнхаа орчим, цас нь бол арай ахиу орох төлөвтэй байгаа. Очир хүүтрэн гэдэг энэ сайт юугаар мэдээгээр яваад байгаа мэдээнүүдийг бол би бас ингэж байгаа. Бүр өмнөх оны тийм мэдээг дээшээ гараад ирсэн багт нь хүмүүс буруу ойлгоод тэгээ тэрийг бас мэдээлэл болгож аваад тачих байх юм. Тэгэхээр зэрэг энэ мэдээллийг авахдаа заавал мэргэжлийн байгууллага манайх руу хандаж мэдээллийг авч бас олон түмэн зарлаж төгөөж ивэл сайн байх юм. 2-3 дугаар саруудад хурд дундас олон жилийн дунджаас их орох төлөвтэй байна. Хаврын улиралд засаг хэмжээгээр орох нь шар усны үеэр болох эрсдлийг нэмэгдүүлдэг. Тиймээс аймаг сумын холбогдох байгууллагууд цаг агаарын төлөв мэдээллийг эртнээс авч урьдчилан бэлдэх шаардлагатай. Гэхдээ уг төлөв нь урьдчилан байдлаар гарч байгаа учраас сар тутам шинжлэгдэнэ. Шинжлэгдэх бүр мэдээллийг цаг алдалгүй авч байх нь иргэд болоод малчтад хэрэгтэй. Хэрэглэгчдийн найдвартай түнш Natural Textile Group үйлчлүүлэгч олон нийт рүү чиглэсэн олон урамшууллыг зарладаг билээ. Тэгвэл энэ удаад айлчлан ирэх шинэ оны баярыг өгтөн шинэ жилийн эрхийн бичгтэй худалдааг зарлаж байна. Олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн чанарын системийг үйл ажиллагаанд нэвтрүүлж Монгол хоньныноос түүхийн идээг ашиглан сүүлийн үеийн загварын чиг хандлагыг тусган хевсэмцэр дороож үйлдвэрлэн хэрэглэгчдэд нийлүүлдэг тус компани эрдэмтчүүдэд барих шинэ жилийн бэлэг эрхийн бичгтэй суглаад худалдаа юм. Эрдэнэ хотын иргэд та бүхэн эрдэнэ хевсний нэрийн барааны дэлгүүр Эрдэнэт номын дэлгүүрүүдээс дэлхийд хүлээн зөвшөөрөгдсөн өндөр чанартай хевсэмцэр дороож зэрэг эх орны чанартай бүтээгдэхүүний худалдаа авалтаа хийж уг хөтөлбөрт хамрагдах боломжтой юм. Уг хөтөлбөр 2017 оны 12 дугаар сарын 6-наас 2018 оны 1-р сарын 5 хүртэл үргэлжилнэ. Иргэд та бүхэн номын худалдааны төв Эрдэнэт хевсний нэрийн барааны дэлгүүрээс 250-аас 600 мянган төгрөгийн худалдаа авалт хийж Эрдэнэт хоон брендийн 20 мянган төгрөгийн эрхийн бичиг, 600-аас 850 мянган төгрөгийн худалдаа авалт хийж Эрдэнэт хоон брендийн 30 мянган төгрөгийн эрхийн бичиг, 850 мянгаас дээш төгрөгийн худалдаа авалт хийж Эрдэнэт хоон брендийн 50 мянган төгрөгийн эрхийн бичгийн эзэн болох боломжтой. Тухайн эрхийн бичиг 2018 оны 1-р сарын 10 хүртэл хүчин төгөлдөр байх болно. За мөн зөвхөн эрхийн бичиг дээр бичигдсэн салбарт хүчин төгөлдөр байх юм. Өөрөөр хэлбэл худалдаа авагчид эрхийн бичгээрээ Эрдэнэт хоон брендийн бараа бүтээгдэхүүнийг хевсний үйлдвэрийн дэргэдэх нэрийн барааны дэлгүүрээс сонгоо авах боломжтой. Шинэ жилийн баяр төгсөн энэ үед найз нөхдөөрөө тухлан суух тоглох газар олдохгүй байна уу? Тэгвэл танд Тамир төвийн лаунжийг танилцуулъя. Тамир төв нь хагас болон бүтэн люкс энгийн өрөөнүүдтэй цэвэрхэн дохилог зочид буудал болон орчин үеийн модерн ба классик орчинтой лаунжда эрхэм үйлчлүүлэгч та бүхнийг урьж байна. Тус төвийн лаунж нь хамт олон найз нөхөд хайртай хүмүүстэйгээ тав дахьтай тансаг орчинд хамтад хоол зооглох боломж олгохоос гадна үйлчлүүлэхэд таатай нөхцөлийг бүрдүүлэн шинээр үе талгааныг ажиллаж эхэллээ. Лаунж нь шинэ оноо хизээж мартагдахааргүй. Сайхан өнгөрүүлэхэд зориулж 60-аас 100 хүний багтаамжтай заландаа шинэ жилийн захиалга авч эхэллээ. Халуун вино, оргилуун дарс, өвлийн өвгөнд цасан охид, орчин үеийн хөгжим техник хэрэгсэл, мэрэгжлийн DJ, автомашины зогсоол гэд баярын иж бүрэн хөтөлбөр бүхий цалин цагаан үеийн таашаалыг та лаунжид үйлчлүүлснээр мэдэрнэ. Шинэ жилийн 5 төрлийн багцаас худалдаа авснаар хөтөлбөр, үзүүлбэр, урлагийн тоглолт өнгөө дагалдах юм. Мөн та тав дахьтай орчинд чадварлаг тоогоочийн бэлтгэсэн амтад халуун
гол зоглож хүүтэн шар ариг шимэн алжаал ядаргаагаа тайлахаас гадна 7 хоног бүрийн баасан гарагт эрхэмсэг бүсгүйчүүдэд зориулан Ladies Day хөтөлбөрийн дагуу тоглолт сонирхох боломжтой. За мөн бямгарагт ирчүүдэд зориулан Gentlemen's Day буюу онцгой хэмнэлээр үйлчлүүлж цагийг зугаатай өнгөрүүлээрэ. Манай хаяг Тамиртөв E-Lounge. Чохлыг шударгаар шуурха өргөн нураатай оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн пүрэв гарагийн мэдээллийн хөтөлбөр энэ хүрээд өндөрлөж байна. За пүрэв гарагт Орхон аймагт болж өнгөрсөн үйл явдлын мэдээллийг та бүхэнд хүргэлээ. Мэдээллийн төгсгөлд ус цагуур орчны шинжилгээний газраас ирүүлсэн хоногийн цаг агаарын мэдээг хүлээн авч үзнэ үү. Баяртай үзэгчдээ сайхан амраарай.